хүний үнцэрхийн маргааныг хилцэн шийдвэрлэдэг болж байгаа энэ зохицуул бол үнэхээр маш том дэвшил байгаа. За өнгөрсөн одоо үнцвэл бацнаас хойш одоо 30 жилийн хугацаанд яг хуулиар буюу үнцвэлэр хамгаалагдаагүй тох одоо заал өн хүний үнцэрхийн маргаанууд байж ирсэн. За хэдгээр бид нар одоо хүний эрхийн дэмжих чиглэлээр нэлээд хуулиуд баталж за гэрч хоригчийг хамгаалах за хүний эрх хамгаалагч эрхцэн байлын тухай хууль гэд батсан боловч яг тодорхой одоо амьдрал тодорхой нөхцөлд бол маш их зөрчилтэй байна. Тухайлбал одоо миний хувьд бол шүглэл үлэгчийн эрхцэн байлын тухай хуулийн ажлыг ахлаа ажиллаж байна. За маш олон иргэд за хүний эрхийн төлөө за эсвэл уулуурхайн асуудлаар за байгалийн байлгын төлөө гэдэг юм уу жагсаалт цуглаан тэмцэж байгаа их олон иргэд бол зөрчигдсэн. За тэгэд энэ одоо ингээд шүүх цагдаагаар зар за прокурор гомдол гаргаа явуусан ч гэсэн шийдэгдэхгүй асар их удаж байгаа тухай одоо мэдээл гомдол ирүүлж байгаа. За дөнгөж өнөөдөр бид нар одоо энэ байгалийн байлгын иргэдийн хяналт төрийн бас байгууллага за мөн одоо бүх ард түмний их хурл төрийн бас байгууллага зөв найзууд гэдэг төрийн салбарын төлөөллөлтөд уулзлаа. Юурээс одоо анхан шатандаа буюу яг ухаан хүний эрхийн асуудал дээр цагдаагийн байгууллага цагдаагийн албан хаагч нар ихэнх нь дарамт учруулд хянан шалгадаг. За дээр нь тодорхой асуудлаар да жагсаалт цуглаа их эрхийн тухайд бол асар их зөрчил байгааг бол уламжилж байна. За ер нь бол хууль зүйн яам одоо жагсаалт цуглаа их тухай журмын тухай хуулийг одоо шинэсний ал өргөн байрна гэж одоо бид нар хүлээж байна. Энэ яалтаа өргөн барихаар байна. За тэгэхээр яг энэ хүний эрхийн зөрчилд байгаа энэ асуудлаар за Монгол улсын одоо шүүх цагт ялангуяа прокурорын байгууллагын хувьд зөрчил гомдол их ирээд байгаа учраас үндсэн хуулийн цэцийг авч хилцэх нь үнэхээр одоо том дэвшил. За тэгэхээр энэ одоо холбооны үүд Герман улсын үндсөлийн шүүх бол ер нь Европын холбооны улсуудын үндсөлийн шүүхийн за бараг 80-95% цэвэр хүний эрхийн гомдлууд байдаг. Гомдол маргаан байдаг. Тэгэхээр энэ чиглэлд одоо үндсэн хуулийн цэцийн гишүүдэд яаж одоо бэлтгэх вэ? Анхнаас нь тэр толгоон дээр нь одоо хууль зүйн улс төрийн өндөр мэрэгшлтэй гэдэг дотор яг хүний эрхээр мэрэгсэн гэдэг энэ одоо тусгайлсан шалгуур ер нь байр санагдаад байна. За жишээлбэл энэ холбооны бүхний бүднэр Герман улсын одоо үндсүүлийн шүүх бол их маргаантай олон асуудлаараа хүний эрхийн зөрчөөгөө тухай одоо үндсүүлийн өглөөд гаргаж ирсэн байлээ. Тэгэхээр манай одоо энэ үндсүүлийн цэцийн өнөөгийн бүрэлдэхүүн гэдэг юм уу энэ чиглэлээр одоо мэдрэмжтэй ажиллаж чадахгүй юу? За жишээлбэл холбооны Германы улсын нэг одоо сонин одоо шүүхийн кейс байгаа. Нөгөө хөвлийн бэрхшээлтэй хүүхдийг тухайн одоо нийтийн сургууль сургах боломжгүй энэ хүүхдийг бол тусгай сургууль сурах ёстой гэдэг ийм можийн одоо шүүхийн шир гарсан. За үүнийг бол давад заалдаад холбооны бүгднэр Герман улсын үндсөлийн шүүх нь үндсөл зөрчөө гэж үтсэн байгаа юм. Өөрөөр хэлбэл тухайн одоо хөвлийн бэрхшээлтэй хүүхдийг одоо сургам бэлтэх нөөц олон одоо босооч ингээд энэ одоо боломж энэ төр нийтийн сургууль байхгүй учраас тусгаалсан одоо сургуульд явах нь зөвөө гэж үтсэн. За энэ дээр бол тухайд маш их маргаанууд гарч им байлээ. За тэгээ ер нь одоо имерхөө хүнийхэн чиглийн асуудлаар яг энэ тодорхойлон одоо мэдрэмжтэй ажиллах. За энэ одоо бос учны бэлдэх. За үндсэн хуулийн цэц маань энэ дээр одоо илүү одоо мэдрэмжтэй ажиллах шаардлага байна. Тэгэхээр энэ тал дээр одоо хэрхэн бэлдэх вэ? За хоёрдоортон дээр одоо манай Монгол улсад гарч байгаа жагсаалт цуглааны тухай хуулиуд за тэгээд одоо иргэний эрхийн төлөө гэдэг юм уу? Улс төрийн төлөөх одоо тэмцэл хөдөлгөөний үед хүний эрхийг зөрчигдөж чинь. За үнийг одоо манай цагдаа шүүхийн байгууллага шат шатанда маш одоо анхаардггүй гэдэг юм уу? Тийм хүний эрхийн мэдрэмжгүй хандсан гомдлууд хүний эрхийн дэд хороонд их хэрж байна. За энэ талтай холбогдуулаад хүний эрхийн асуудлаар үндсэн хуулийн цэцийг сайн мэршүүлэх хэрэгтэй. Энэ тал дээр ямар ажилууд хийгдэх вэ гэдэг асуумаар байна. За, хууль санаачлагч Цэндэ Мөх оролцоор үлээ. За, баярлалаа. Цэц одоо үндсэн эрхийн маргаа шийдвэрлэдэг болох саналыг оруулж ирж байгаа та. Гэхдээ энэ бол цэц ерөөсөө хүний эрхийн асуудал хилцэхгүй үдэ хүрсэн гэсэн үг бас биш л дээ. Цэц бол хүний эрхийн асуудлыг ярьж байгаа хуультай нийц чинь үгүй юу гэж хууль тогтоом зарилгыг хянаж байгаа шүүхийн байгууллагууд чинь хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангаж шүүхийн шийдвэр гаргаж байна гэдэг чинь шууд болон цаад утгаараа хүний эрхийг хамгаалж байгаа юм л да. А гэхдээ гагцгүй одоо бидний энэ оруулж ирж байгаа үндсэн эрхийн маргааны цэцээр хилцүү гэдгийн одоо зарчмын бөгөөд одоо ач холбогдолтой гол ялгаа нь үндсэн хуульд заасан үндсэн эрхийг үндсэн хуулийн шүүх нь өөрөө хамгаалах энэ шин тогтолцоо л орж ирж байгаа. Гэхдээ би өмнөх хуулийн дээр ярьжсэн энэ нь бол үгүй шийдвэр хүч болгочихж байгаа юм биш. Үндсэн хуулийн 51-3 заасан үндсэн хуулийн цэц улсын дээд шүүхэд хүний эрхийг хамгаалах
холбоотой холбоотой асуудлаар асуудал оруулж шийдүүлж болно гэдэг тэр залтыг л амжилт хэрэг байгаамаа. За яаж бэлтгэлтэх үү гэдэг асуудал байна. Миний бодлоор бол манай улсын их хурл өөр дээрэл ачаал авах хэрэгтэй асуудал. Яг бид нар томилж байгаа байхгүй юу? Таны сайн ярьж байгаа шалгалт хангаагүй хүн нэг мэрэгжилт нэг ерөнхийлөгч юм уу, дээч юм уу, улсын их хурл өөрөө оруулаад ирвэл бид нар л энд хамгаалт тогтоохгүй л энэ хуйланд бид нар тэр хичнээн ч одоо янз бүрийн босох шаардлага тавиад бид нар өөрсдөө их хурл өөрөө тэр шүлтүүрийг л тавьж улс төрийн зориг гаргаж уучлаарай энэ хүн чинь шаардлага хангахгүй байна гэж зохицуулж байхгүй бол одоо асуудал явахгүй л дээ. Өөрөөр бид нар өөрсдөөсөө л эхлэх ёстой гэж би санаа хэлэх гээд байна. Тэр энэ асуудал хилцдэг босноор бол би бол одоо тех айж гэх юм уу одоо санаа зовж байгаа зүйл их байгаа. Цэцгийн ажил асар их ачаал дарагдана. Хэдэн жилийн одоо доороос нь гарахгүй олон том өргөдөл ирнэ. Иргэд яг ямар асуудлаараа би өргөх ёстой, ямар асуудлаар гомдол гарах ёстой гэдгээ ойлгож, өмгөөлөгч нар нь ойлгож зөвлөх гэж энийг жигдэрхсээр л нэлээд хэдэн жил болно. А гэхдээ жигдэрсний дараа бол энэ өөрөө их чухал ачаал бүхтэй учраас эрсдэлтэй ч гэсэн энэ алхмыг хийгээд ингээд урагшлуулаад явах нь зүйтэй гэж бодож байгаа юм аа. Жигдэртлээ бол нэлээд цаг хугацаа болно. Учраа олохгүй. Энэ зөвхөн манаач биш. Анаал энэ асуудлыг ингээд нөгөө үндсэн эрхийн маргаан үндсэн хуулийн цэцтэр хилцдэг болоод эхлэхлээр бүх улс орнуудад ийм проблем үүсдэг юм бэл. Тэр жагсаалт цуглааны хувьд бол ийм байгаа юм аа. Энэ үндсэн эрхийн маргааныг цэцэр хилцдэг боллоо гэд энэ үндсэн хуулинд заасан бүх эрхийг хүн болгонд тэгш абсолют хэрэгжүүлнэ гэсэн үг бас биш шүү дээ. Тэ мэ? Одоо би жагсаалт цуглаа хийгээд мөх хөргөлөх шин бусдал хариулээ. За баярлалаа. Энэ абсолют эрхийг хангах тухай асуудал бас биш шүү дээ, тийм ээ. Би жагсаалт цуглаа хийх эрхтэй гэл шүний 12 цагт олон мянган хүний унтаж амарч байгаа үед нь жагсаалт цуглаа хийгээл хүмүүсийн 50 амьдрах эрхэд нөлөөлөх юм бол тэр эрхийг хязгаарлахаас өөр аргагүй байдлаар орно шүү дээ. Тэгвэл энэ үндсэн хууль заасан энэ олон эрхүүдийн тэнцвэржүүлэх асуудал балансын онл гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Тэргээр байна. Тэрнээс биш одоо юу гэдэг энэ хууль ингээл батлагдал цэц үндсэн эрхийн маргааныг хилцдэг болол хүн болгоны үндсэн эрх ингээл ерөөсө 100% хэрэгжээл бусдын эрх ашиг хамаагүй болол явчих тухай асуудал биш л дээ. Тэгэ энэ дээр бол манай цэцгийн гишүүд одоогийн бүрэлдэхүүн бол онлайн болон практикийн өндөр мэдлэгтэй хуульчид байгаа гэдэгт би итгэлтэй байгаа. Тэгвэл сурах боловсрох энийг одоо зөв хэрэглэхэд нэлээд цаг хугацаа орно. Энд дээр бид нар нэлээд ажил зохион байгуулна гэж бодож байгаа. Цэцэд тусалдаг бүтэц бүрэлдэхүүнийг нэмэн тодорхой хэмжээгээр оронтой цалин нэмэгдэнэ. Хамгийн гол нь цэц өөрийнхөө ажил үйлчлэгэнд одоо энэ процессыг наривчилж гаргаж өгөх асуудал чухал байгаа маа. Баярлалаа. За одоо тогтгосрон гүшин асуултаас. За баярлалаа. За үндсэн хуулийн цэцийн маргааныг